Иш үзүүлэгч Хагай. Энэхүү ном нь баг иш үзүүлэгчийн ном боловч еврей бичээсийн үйл явдалд их чухал тооцогддог. Израильчууд эзний гэрээг зөрчин хуурамч шүтэн шүтэж, шударга ёсыг завхруулсныг иш үзүүлэгчид олон зууны туршид буруутгасан. Бурхан Вавилоны эзэнт гүрнийг илгэн Иерусалимыг давталж сүмийг нураан израильчуудыг цөлөх болно гэж тэд анхааруулж байв. Энэ бүхэн манай эртний өмнөх 587 онд биелсэн юм. Гэхдээ түүх үгээр төгсөөгүй. Иш үзүүлэгчид хизээ нэгэн цагт Бурханы хүмүүс израильчууд өөрчлөгдөж, эзэн тэднийг шинэ Иерусалимд буцаан авчирна. Мөн Бурханы оршихуй тэдний дунд амьдрах болно гэж итгэсээр ирсэн. Харин Хагай цөллөгөөс хойш 70 жилийн дараа буюу манай эртний өмнө 520 онд амьдарч байв. Тэр үед Вавилоны эзэнт гүрэн мөхөж дэлхийг Персүүд захирж байсан юм. Персүүд цөлөгдсөн израильчуудыг нурд сүрсэн Иерусалим руугаа буцахыг зөвшөөрөв. Ингээд хэсэг бүлэг хүмүүс ахлах тахилч Йошуа болон Давид хааны удмын хүн болох Зерубабел нараар ахлуулан цөллөгөөс эргэн ирж нурсан хотоо босгон төвхнөж эхлэв. Езра номын 1-ээс 6 дугаар бүлэгдэр энэ түүх гардаг. Энэ үйл явдал бидэнд найдвар өгч ирээдүйг гэрэлтэй харагдана. Харамсалтай нь үгүй. Хагай өөрөөр харж байв. Уг ном нь Иерусалимын оршин суугчдад хэлсэн Хагайн үгийг 4 хэсэгт хуваадаг бөгөөд үйл явдал нь 4 сар үргэлжилсэн байдаг. Уг ном нь буруу зүйлийг чухалчилж буй хүмүүсийг зэмлэж эхэлдэг. Эргэж ирсэн хүмүүс бүх цаг хугацаа, нөөц боломжоо өөрсдийн гой сайхан байшинг барихад зарцуулж, харин 70 жилийн тэртээ нурсан сүмд гараач хүргэсэнгүй. Хагай тэднээс та нарын байшин эзэнд үйлчлэхээс чухал гэж үү гэж асуув. Ийм хайнга байх нь эцэг өвгөд нь эзний гэрээг зөрчсөнтэй адил. Тийм болохоор энэ газар үр шимгүй байгаа бөгөөд өлсгөлөн гамшиг салахгүй байна гэж Хагай хэлээд Дэд хууль номноос гэрээ зөрчүүл ирэх хараалыг иш татсан байдаг. Энэхүү зэмлэлд хүмүүс хэрхэн хариу үзүүлж байгаагаар түүх үргэлжилдэг. Езра номын 5 дугаар бүлгийг санаж байна уу? Зерубабел, Йошуа болон бусад хүмүүс Хагайн үгийг сонсоод эзний сүмийг барьж эхлэж байгаа тухай гардаг. 2 дугаар хэсэгт Хагай 1 сарын дараа үйл явцыг очиж үзээд урам нь хугарч сэтгэлээр унсан хүмүүсийг зоригжуулдаг. Яагаад гэвэл тэдний барьж байгаа сүм нь үнэндээ гутрамаар дүр төрхтэй байв. 500 жилийн тэртех Соломоны сүмийн сүр жахлантай харьцуулахад ичмээр байв. Хүмүүс ч энэ ажлыг дуусгах хүсэл төрсөнгүй. Тиймээс Хагай хүмүүст Бурханы хаанчлал болон энэ сүмийн тухай иш үзүүлсэн ирээдүйн амлалтыг сануулж өгчээ. Тэрээр Исая, Мика гэх мэт эртний иш үзүүлэгчдийн үгнээс иш татан шинэ Иерусалим бол Бурханы бүх дэлхийг аврах газар бөгөөд үндэстэн бүр энд л ирж түүний хаанчлалын хэсэг болж амар амгалан тогтно гэв. Энэхүү сүм нь эзний ирээдүйн төлөвлөгөөнд чухал үүрэгтэй учир нөхцөл байдлыг үл харгалзан урам зоригтой ажиллахыг Хагай хүмүүст уриалж байв. Харин 3 дахь хэсэгт Хагай 2 сарын дараа ард олны гэрээнд үнэнч байхыг уриалж зарим тахилч нартай ариусгалын зан үйлийн тухай ярьсан байдаг. Лев номын түлхүүр ойлголтуудыг санаж байна уу? Тэр тахилчдаас хэрв хүн цогцост хүрж бохирдсон бол тэр хүний гар хүрсэн хоол хүнсч гисэн мөн бузарцсан тооцогдох уу гэж асуухад Лев номыг сайн мэдэх тахилчид тэгнь бузарцсан тооцогдно гэв. Хагай үүнийг сургаалт зүрлэл болгоод энэ нь израильчүүдийн хувьд ч адил. Тэд сүмийг барихтаа гартаа юу барьж байгаа нь чухал. Хэрв энэ үеийнхэн даруй байж шудраг бус хайхрамжгүй байдлаа хаяхгүй бол тэдний гараар баригдсан бүх зүйл энэ сүмд ч гэсэн бузар тооцогдох болно гэж Хагай хэлдэг. Тэд гимээсээ эргэж эзэнтэй байгуулсан гэрээндээ үнэнч байсан цагт л тэдний барьж байгаа сүмд Бурхан өөрийн хаанчлалаа байгуулж өрөөх болно гэж Хагай уриалж байв. Өөрөөр хэлбэл Израилийн ирээдүй тэдний гарт байна гэсэн үг. Эзэн ард түмнээ өөрт нь итгэмжтэй болохыг хүлээж байна. Цөллөгөөс ирсэн үеийнхэнд Хагайн хэлсэн эдгээр үгс нь цөлд төрсөн үеийнхэн амлагдсан нутагт орохын өмнө Мосегийн хэлсэн үгтэй их төстэй. Тэдний дуулууртай байдал амжилт юрөөл авчирна, харин итгэмжгүй байдал нь сүрэлт хүргэнэ. Ингээд Бурханы хаанчлалын найдварын тухай дүгнэлтээр энэ ном өндөрлөдөг. Бурхан шинэ Иерусалимыг олон үндэстнээс бүрдсэн хаанчлалынхаа төв болгож тэндээс үндэстнүүдийн дундх муу мухайг ялан дийлэх болно. Гэтэл ном дээр фараоны цэргийг эзэн хэрхэн ясныг хүмүүст сануулan хэлв. Эзэн Давид хаанд амласан ёсороо түүний удмаас хаан төрүүлэх бөгөөд Хагайн цаг үед Зерубабел тэр амлалтын төлөөлөл нь байв. Ийхүү уг ном нь сайн сайхан ирээдүйг сонгох сонголтоор төгсдөг. Тэгвэл Хагайн үеийнхэн эзэнд итгэмжтэй байх болов уу? Тэд эдгээр амлалтын биелэлтийг үзэж чадах уу? Зерубабел итгэмжтэй байж чадах уу? Тэр амлагдсан хаан мөн үү?
Эдгээр асуултын хариултыг Захария болон Малахи номноос унших боломжтой. Энэ бяцхан ном эзний ард түмний бүх үеийнхэнд нэгэн зүйлийг уриалж байдаг. Бидний сонголт маш чухал бөгөөд эзний зорилго энэ дэлхийд биелэхэд Бурхны хүмүүсийн итгэмжтэй дуулууртай байдал чухал хүчин зүйл болдог. Бурхны хаанчлалыг хүсэн хүлээгч Бурхны ард түмэн энэ үнэнг сонсоод улам даруусаж үйлстэй байхыг хичээх ёстой. Хаgai ном ийм л гайхамшигтай ном ажээ.